Сайн байна. Ашиглагдсан тоон төрөн жим мэрэгчлэлтэн сандаг сүрэн байна. Хэрвээ та уул уурхайн төрсний царцуулах багтай үр бүтээлттэй техник хайж байгаа бол анхаарал нь ашиг надуулаарай. Манад ажиллахаар билээ 32F загварын экскаватор байна. Тренингийн талаар товч танилцуулахад 5.4 м кубын шанахтай, ардаа камертай, хянах самбар Монгол хилтэй байгаа. Хөдөлгүүрийн талаар ярихад хамгийн сүүлийн үеийн Катин Assert C18 524 морины хүчтэй, өөр брэндүүдийн ойролцоо хүчин чадалтай экскаваторыг харьцуулахад түлшийг 20% илүү гар ашигтай зарцуулна. Тренингийн давуу талаар ярихад 2020 онд үйлдвэрлэгдсэн бараг шинээр шахуу 1700 мат цагтай. Дээр нь баталгаа тухцаа олгож байгаа. Хэрвээ та энэ техникийг авах юм бол 80,000 мат цаг юм уу эсвэл 1 жилийн баталгааг дагалдуулж олох болно. Уг техникийг сонгох завь бидэнтэй холбогдорой. Барда World Mongolia.